Зөвчтэй ярилцах цаг нэвтрүүлэг эхлэхэд бэлэн боллоо. Энэ удаа бидний зочноор Монголын үйлдвэрчний эвлэлийн холбооны ерөнхийлөгч Эрдэнэ Ат бидэнтэй ярилцахаар хүрэлцээрэд байна. За сайн байна уу танд. А сайн байна. За Монголын үйлдвэрчний ярилцлагынхаа эхэнд хоёулаа Монголын үйлдвэрчний эвлэлийн холбооны чиг үүрэг болон 2023 оны бодлогын талаар ярилцаж эхлэе гэж бодож байна. Энэ талаар та мэдээлэл өгвөл. За Монголын үйлдвэрчний эвлэлийн холбооноос 2023 онд бид бол олон нийтийн байгууллагын хувьд бол яг энэ ажил хөдөлмөр хэлж байгаа одоо хүмүүсийн төлөөлөлдөг байгууллагын хувьд бол өнгөрсөн одоо сар шинийн өмнөхөн ерхий зөвлөлийн хурлаа хийж 2023 оны үйл ажиллагааны төлөвлөгөө одоо голлох анхаарал хандуулж ажиллах одоо асуудлуудынхаа хүрээнд гишүүдээс болон иргэд олон нийтийн зүгээс тавигдж байгаа одоо тодорхой асуудлуудаар бол одоо шийдвэрүүд гаргасан. За энэ хүрээндээ бол одоо зарим нь засгийн газар их хурал ажил олгогч нар нийгмийн түнш байгууллагуудтай хандаж зарим одоо асуудлууд нь сандлын түвшинд зарим нь шаардлагын түвшинд өөрөөр хэлбэл илүү бас хүмүүсийн одоо шаардлага санал байдлаар ирж байгаа асуудлуудыг тулгумцсан одоо гол гол асуудлуудыг бол тавьж байгаа. За энэ хүрээнд бол одоо 8 одоо гол чиглэлээр бол одоо бид нэр тодорхой асуудлуудыг бол ерхий зөвлөлийн урлаар яригдлаа. За нэгдүгээрт нь бол мэдээж оны өмнөх оны сүүлийн одоо үйлрэлд эрэгцсэн одоо энэ томоохон одоо ард түмний эсэргүүцэл дургуустыг үргэж байгаа асуудал, нүүрсний хулгай, хөгжлийн банкны асуудал. За энэний өмнө бид нар бас тавьж ирсэн нийгмийн даатгалын сангийн хөрөнгөдийн шамшигтуулсан байгаа асуудал. Ер нь нийтийн сангуудад одоо ингээд арилгал хэл ахуулаа салж өгөхгүй. Энэ өөрөө эргээд одоо нийгмийн бухимдал юуг одоо хөрөгдөг тэхэс шарахгүй. Ягаад гэхээр эргэд ажихуй гэж байгуулга шударгаар ажил хөдөлмөр хэлж байгаа хүмүүсийн боломжийг нэг хэсэг одоо хүмүүс маань ажил албан тушаал дагуу ирэхэд байдлаа ашиглаад хэрэгжилж ирсэн нь бол одоо хүмүүсийн дургуцлыг төсдөг байх хэрэгж байгаа. Тэгээд үйлдвэрчний эвлэн байгуулагч гэсэн энэ асуудлыг ер нь бид нар бас олон жил бас тавьж байгаа. Өнгөрсөн жилийн хувьд 11 сарын 7-нд оны өмнөхөн тэг нийтийн хамарсан жагсаал цуглаан болохоос өмнө сарын өмнө бид нар энэ асуудлыг бол энд тавьж ирсэн. Ер нь энэ нүүрсний алгаа болон нийтийн сангийн асуудал энэ төрийн албаны шинжилгээл улс төрийн намуудын шинжилгээ хүрээнд засгийн газар ч гэсэн бас тодорхой тийм улс төрийн ир зэрэг гаргаж ийнү гэдэг талаас нь харж байгаа. А энэ зүгээр одоо нэг цоо хэдэн хүний үрээдүүд асуудал яригдээд өмөрөх биш. Ер нь зөвхөн нүүрс чад нүүрсний асуудал биш шүү дээ. Босод одоо стратегийн чухал том ордуудын асуудал байж байна. За энэ хүрээндээ бол нийгмийн баялагийг одоо хууль бусаар захиран зарцуулаад авилгал хэл ахуултаа бидний тэмцэж цаашаа тэмцэж ажиллахгүй бол ин цаашаа явахгүй юм байна гэдэг энэ саналтаар бид 100% санал нэг байж байгаа. Оны өмнөх жигсэн засгийн газрын тэргүүн Монголын үйлдвэрчний эвлэлийн холбооны одоо үндсэндээ одоо их хурлаас хойш тэг жил орчим болох гэж байгаагийн хувьд бол одоо энэ тайлан гişүүд ард иргэдтэй ирж бас уулзаач. Зөвхөн одоо нэг ерхий сайд төрийн тэргүүнөтэй уулзах та нэг байгууллагын хэдэн удирдлагууд уулзаал гайдаг биш. Үйлдвэрчний эвлэлийн байгууллага бол илүү нээлттэй л тод учраас бид нэ хөдөө орнуудаа цахимаар болон 1000 гаруй одоо Улаанбаатар хотод заалаар за цахимаар нийтээ бараг одоо төлөөллийн оруулалт тооцох юм бол 2000 төгний төлөөлөл бол уулцсан. За энэ дээрээ ч нэлийн бол асуудлууд яригдсан. Өөрөөр хэлбэл энэ баялагийг шударгаар хуваарлахад засгийн газар ямар үзэл бод баримталтай байгаа нь тэр нь ард түмний одоо хүсэл эрмэлзэл хэр зэрэг нийцэж байгаа гэдэг хүрээндээ бол тавьсан тодорхой сайд нараа дагуулж ирсэн боловсролын салбар, эрүүл мэндийн салбар, хөдөлмөрийн одоо салбар юм тийм үү? Ийм учраас одоо энэ асуудал дээр бид нэ тодорхой санал шаардлагуудыг бол тавьсан. Ер нь альва нийгэмд хамгийн чухал анхаарч үзэж явах ёстой том салбарууд бол нийгмийн үйлчлэгийн салбар буюу ард түмэнд хамгийн ойрхон үйлчлэгээ үзүүлдэг төрийн үйлчлэгээ бол боловсролын асуудал байж байна. Эрүүл мэндийн асуудал байж байна. Соёл өрдлөг худалдаа үйлчлэгийн асуудал байж байна. За нийгмийн халамж хамгааллын асуудал байж байна. Энэ салбарт ажиллаж байгаа хүмүүсийнхаа цалин хөлс нийгмийн хамгааллын асуудалд бас онцгой анхаарах нь шаардлагатай. Дэлхийн бүх улс орнууд босрал 18-р эрүүл мэндийн одоо нийгэмд үзүүлж байгаа үндсэн хуулиар олгогдсон одоо чухал эрхүүдийг хамгаалах учраас төрийн бол чухал үүрэг байдаг. Тэгээд нийтлэг байдлаар бол одоо ингээ харахад бол манай Монгол улсад хүний нөөцийн хомсдол бол бодтойгоор нүрэлж ирж байна. Энэ нь бол одоо эргээд аж ахуй нэгж байгууллагуудаач тун хүндрэлтэй төрийн одоо ажлыг зөв залгуулж явахд чадaltaа мэдлэгтэй сэтгэлтэй тийм болсон хүчингүүд маань төрөөсөө дайжин цухтах энэ нэгдүгээрт бол хоёр шалтгаантай гэж харж байгаа. Нэгдүгээрт бол үнэхээр одоо цалин хөлсний үнэлэмж бол одоо сул байна гэж. Хоёрдугаарт нь төрийн албанд ажиллаж байгаа хүмүүсийн дарамт шахалтын асуудал бол нэлээд өндөр байна.
ус төрчдөг, намчрахдаг. Төрийн албанд 20-30 жил зүтгэсэн, үнэнчээр зүтгэсэн, мэдлэг боловсрол чадалтай хүмүүсийнхээ үг дуу сонсгоо байжсан асуудал зарим газар байдаг. Зүгээр одоо би цаанаасаа томилогдож ирсэн. Энэ хамт олонтой би яасан ч болно, энэ салбарыг би яасан ч болно гэдэг баг энэ тухайн салбар байгууллагынхаа одоо залгамж чанарын байхгүйгээр ингээд асуудал ханддаг. Энэ асуудал нь өөрөө тогтворгүй байдлыг би болголт. Эний эцсийн хохирогч нь явж явж төрийн одоо тэр үйлчлэгээ бодлого дамжуулаад ард түмэл болж таарна. Ажхуйна гэж болж таарна. Тэгэхээр энэ дээр бол одоо бид бүхэн бас тодорхой санал шаардлагуудыг тавьж байгаа. За хоёрдугаарт ер нь төрийн албан хаагчтайгаа цалин хөлс орлогыг бол одоо тухайлбал манай зарим салбарууд бол мэддэгдээ тэгэллээ. Өнгөрсөн оны 488 дугаар тогтоолоор цалин хөлсийг бол 266 орчим тэрбум төгрөгөөр төрийн нийт албан хаагчдын цалин хөлсийг нэмэгдүүлье гэдэг байдлаар бол зөвшөлдсөн байсан. За яг эцсийн байдлаар шийддэг дээр ирсэн төрийн одоо баг тушаалын ажилчид одоо биднэрт хамгийн их ойрхон үйлчлдэг үйлчлэгээний салбарын ажилчид байна шүү дээ. Одоо нөгөө халамж үйлчлэгээний ажилчид, сургуулийн цэцэрлэг сургуулийн хүүхдүүд, совилогч одоо асрагч нар, тогооч хүүхдүүдийг те багш одоо зарим одоо баг тушаалын ажилчдын цалин хөлс бол үндсэндээ 8-9 орчим хувиар нэмэгдсэн байж. Энэ харин өндөр албан тушаалын ажилтнуудаа ингээ хараад үзсэн ч юм уу 3-400 мянга төгрөг нэмэгдчихэж хахад баг тушаалын ажилчид нэг 20-30 мянга төгрөг нэмэгдэхээр хин ч гэсэн дургуутсан л дээ. Тийм учраас энэ үн тарифын өсөлттэй энэ хүндрэлтэй цаг үед бол уулын баг дунд ажил салбарын ажилтныхаа цалинг бас дөрвтөөх нэмэгдүүлэх юм бол шаардлага байгаа. Тийм учраас энэ шаардлагын хүрээнд бол тодорхой санал шаардлагуудыг тавиад эхэлж. Тэр энэ цалин хөлс нийгмийн хамгаалалтын асуудалч юу нь мөнхийн сэдвэлтэй. Тийм учраас бол засгийн газар тодорхой хэмжээнд байгаа нөөц боломжн дээр гарах гэж байгаа шийдвэрээ үйлдвэрчний нийгмийн байгууллага нийгмийн түнш байгууллагуудтайгаа маш сайн зөвшөлдсөж ойлголцож ийм шийдвэр гаргах юм бол уул нь бол бидний ийм шийдвэр санал өгч ирсэн. Ер нь энэ байгаа төсвийнхаа мөнгийг жигд хуваарлаад өгч байгаа. Хүүхдийн 100 сая төгрөг гэдэг шиг. Бүх албан хаагч нартай жигд одоо сар болгоно гэдэг цалингийн 100 сая төгрөг нэмэгдүүлчихлээ. Тэгэх юм бол гомдлохгүй шүү дээ тийм үү. Бүгд ижилхэн төв ширхтээ. А гэтэл харамсалтай юм ялгаатай байдал бий болоод ирэхээр бол одоо хүмүүсийн бүх хөдөлгөл гарсан. Тэгэхээр энэ эргээд нөгөө нийгмийн түншлэлд харилцсан одоо ойлголцлын асуудал дээр бол бас үл ойлголцлын байдал гарч ирж байгаа. За тэгэхээр энэ оны хувьд бол одоо хөтөмнө усны доод хэмжээ 550 сая төгрөг нэг сарын нэгнээс болж байгаа. Уул нь бол энэ хөтөмнө усны доод хэмжээг бид нэр ирэх өнгөрсөн онд нэмэгдүүлэх юм шаардлага болсон. Хуулийг бас ингэ шийдтсэн байсан. Харамсалтай нь хөтөмний хуулийг дагуулаад сэмхэн одоо нэг хууль үйлдвэрчний хүлийн саналагч аваагүй шийдтсэн байлээ л дээ. Тухайн төсөв батлагдахаас өмнө шийдээг бол бүр дараагийн дараа жилээс нэтэр гэдэг байдлаар. Энэ нь одоо тэгээ нэг талаар бол цалин нэмэгдүүлэхэд тавьж байгаа тэг шаардлага гэсэн үг л дээ. Тэгээ яг бодит байдал дээр өнөөдөр 550 сая төгрөг одоо сард өгөөд хүнийг одоо ажил амьдралаа авч яваад ажил гэх юм бол одоо өнөөдөр яг бодит байдал дээр бол үл нийцсэн асуудал шүү дээ. Тэгэхээр энэ асуудал дээр бол бидний хувьд за яг хоёр хувааж шийдээ. Үлдвэрчний нийтийн анхны шаардлага бол нэг өндөр өснө доод хэмжээг 800 орчим мянга төгрөг болгооч. 800 орчим мянга төгрөг гэдэг маань нэг 1.2 орчим доллар л багхгүй юу? Цагийн. А яг одоо бол одоо нэг 33% өсгөөд бид хүний 550 мянга төгрөг цагийн өндөр өснө доод хэмжээ нэг 95 цент байна л та доллар ярих юм бол. Энийг бол ядаж 1.2 доллар болгоё. 1.5 до 2 доллар, 3 доллар гэдэг байдлаар аажмаар өсгөө явъя. Тэгэхгүй бол одоо үндсэндээ манай хөдөлмөр өснө доод хэмжээ Аз намхантай босынхаа хэмжээнд хамгийн одоо сүүлийн оронд орлоо. Сая Сингапур улсад бас олон улсын хөдөлмөрийн байгууллагын 3 талт хуудсалт засгийн газар үйлдвэрчний нийлэл ажил олгогч нарын төлөөлөл очиж хурлалтад хурлалтаа нэгдсэн үндэсний байгууллага төрөлдсөн. Монгол улс Аз намхантайхаа бүсийн хэмжээнд хоёр зүйлээрээ сүүл мэшгэж байна. Нэгдүгээр хөдөлмөр өснө доод хэмжээний асуудлаараа доошоо нэлээд хайгуур байна. Хоёрдугаар хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуй боيو. Осол аваар энэ төрлийн тоогоор одоо хоёр номерт одоо энэ хоёр асуудал дээр бол олон улсын хөдөлмөрийн байгууллагын ихтгэл дорно гэдэг бол энэ өөрөө нэлээд одоо манай бүс нутгач өөрөө тийм баян бүс нутгач бас биш шүү дээ тий. Европ, Мороп одоо Америк төвтэй харьцуулахад тэгэхээр Ази төвийнхээ хэмжээнд юм байна гэдэг бол нэлээд хаш анхаарах хэрэгтэй юм байна. Тийм ч учраас бид нар одоо энэ 3 сарын 30-ны дотор хөдөлмөрийн өснө доод хэмжээг дахин нэмэгдүүлж эх хонд мөрдөх юм аа итгэн шийдэх хэрэгтэй. Төсвийн хүрээний мэдэгдэл 4 сарын 1 гээд аваад эхэлдэг шүү дээ. Тийм учраас энэ жилийн хувьд бол одоо бид нэр улсын төсөв маань өөрөө манай дотоодын бүтээгдэхүүний баг 50% тэнцэж байгаа. 40-50%. Төсвөөс хамаарх хамаар л их гэсэн үг. Тиймэрхэн аж ахуйн гэж байгууллагууд нийт ажил хөдөлмөр хэлж байгаа хүмүүсийн хувьд
чигсэн энэ улсын төсөв өөр ихээхэн амаралтай учраас хуучин бол одоо зөвхөн төсөв захирагч нарыг төсөв дэж нь явуулаад тэрийг базаад 10 сар болоод ирэнгүүт аль хэдийн төсөв базцсан санал бараг авахгүй дэ гэдэг юм яригддаг штеп. Тийм учраас төсвийн хүрээний одоо шинчлэлийн хүрээнд энэ төсвийн байнгын хороотой ч гэсэн бидний санал шаардлага тавьсан. 1000 санал өгөөд төсөв нэгэнд боогдсон учраас нэмэргүй гэдэг байдлаар 10 сард одоо байдаг байсан бол одоо 4 сараас ярина. Манай үйлдвэрчний нэмлийн байгууллагууд захаргаатайгаа 3 сарын 15-наас хойш төсвийнхээ асуудал дээр хамт сууна гэж. Өөрөөр хэлбэл тэр байгууллагын төсвийг хамт олондоо эхлээд нээлттэй. Олон нийтэд нээлттэй. Ажил олгогч нартайгаа нээлттэй. Магадгүй хувийн хэвшин салбарууд эрэгчлэл төсөв явах бол хичнээн хэмжээний зээл тусламж дэмжлэг үзүүлэх боломжтой. Төсвийн бодлого нь хаашаага байгаа гэдэг юм дээр бүх байгууллагууд төлөвлөх ёстой шүү дээ. Тэгээд манайхан ч цагаат тулгаад нэг сарын дотор хоорондоо маргажгаад тэрийг нэг зарим нь авсан болоод ингээ хайдаг. Тийм учраас бол энэ улсын төсөв өөрөө татвар төлөгчдийн мөнгөөс марж байгаа. Тэгэхээр энэ татвар төлж байгаа бүхэн тамааралтай учраас энэ төсөв дээрээ бол илүү нээлттэй байх хэрэгтэй. Энэ өөрөө төрийн шинжилэл нээлттэй тод байдал юм байна. Түүнээсээ ч одоо нэг сайтн дээр тавьчаад 10 сар тавьчаад төсвийн төсөл гэдэг байдлаар их хурлын гишүүд нь ч гэсэн мэддэггүй байлаа шүү дээ. Төсвийнхаа эцсийн төслийг нэг төсөв батгахаас өмнө нэг бараг нэг сарын өмнө нэг авсан болоод зарим нь ойлгохдохгүй дэлгэнгүй тоо томьёо байдаггүй нэг нууц байдалтай сангийн яамны одоо хүмүүс л одоо ингэ гэдэг нэг база тавьсан байж байгаа. Хөдөлмөрийн аюулгүй байдлынхаа зардал дээр мөнгө гаргаач гэсэн чинь доороос тийм төсвийн санал ирээгүй гэж сож байгаа байхгүй. За дөрөвдүгээрт нь үн тарифын өсөлт нэлээд өндөр байна. Үйлдвэрчний нэмэлт тавигдж байгаа асуудлууд. Цаашдаа одоо зах зээл нь үнийг зохицуулна гэдээ яваад байвал их тун хүнд байдалтай болох юм л дээ. Валютын ханш гэсэн нэлийн одоо сулрах юм хандлага болоод одоо байж байна. 3500 орчлоо. Өнгөрсөн жилийн үед ч одоо дөнгөж нэг 3100 орчмаар та төгрөг байсан. 28900 төгрөг байсан бол одоо ийм байдалтай болж байна. Тийм учраас энэ өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүний энэ үнэ хаанаас өсөд байгаа юм? Бид нар чинь үнийг их импортлж авдаг. Тийм учраас аж ахуйн нэгж байгууллагуудаа ч гэсэн бас одоо үн тарифын доктортой барих төвшөнд төрөөс дэмжлэг үзүүлдэг. Тэ тарайлын эрхлэлтийн санг айлын баахан мөнгө өгсөн. Би санаж байна. Гэтэл одоо гурилын үн 2 дахин өсчдөг. Тэ. Тэгэхээр энэний төлөө тэгж өсөд байх юм бол тэгвэл төрөөс мөнгө заавал өгөөд байх юм шаардлагатай. Зээл өнгөлтэй зэл өгөөд байх юм шаардлагатай. Бензин шатах юм гээд одоо баахан юм ярьсан. Тарай тарай бодоо тарайлах. Гэтэл манай зарим одоо үйлдвэрүүд бол бас монополь эрхтэй бас ингэж байгаад идэг. Тийм учраас энэ тал дээр төрийн зохицуулалт үндсэн хуулийн дээр байгаа шүү дээ. Төр эдийн засгийг нийтийн эрх ашигын одоо үднээс тодорхой хэмжээ зохицуулна гэж. Тэгэхээр зохицуулна гэхээр төр хүчээр зохицуулна гэхээс илүүтэйгээр ажил олгогч нар, за үйлдвэрчний хэвлэл, засгийн газар гурав, нийгмийн оролцогч талууд нь зөвшөөрөх хэрэгтэй, ойлголцох хэрэгтэй байгаа байхгүй. Түүнээсээ ч одоо үн ингээд өсч ийх гэдэг байдлаар хэд байх юм бол энэ ард түмчин инээс болж ухаан байдаг шүү дээ. За дараагийн нэг асуудал нь хамтын гэрээ хэлцээр энэ шин шатанд агарыг гэж. Байгууллагынхаа одоо хувийн хэвшлийн салбарын ажилтны цалин яах вэ? Хувийн компаниудыг яах вэ гэх зүйл ярьж байна шүү дээ. Төр хувийн хэвшлийн түншлэхээр одоо зүгээр нэг одоо төрийн яамтын сайд нар төрийн компаниудын захирлуудтай уулзаад асуудал шийднэ гэдэг байдлаар ийм арга барилаар явж ирлээ л дээ. Энэ бол нэг талаар бол өрөөсгөл. А үйлдвэрчний нэвлийн байгууллага юу хөсөж байгаа нөхөр? Үнэхээр цалин хөлс орлогоо ажилчдынхаа цалин хөлсийнхаа ажилчдынхаа өмнө одоо хариуцлага хүлээж чадчихж байгаа. Хэрэглэгчдийнхаа өмнө хариуцлага хүлээж чадчихж байгаа. Ийм үндэснийхээ компаниудыг дэмжүүл тэмсэн шиг дэмжмээр байна шүү дээ. Түүнээсээ ч одоо төр хувийн хэвшлийн түншлэг гэж яриад улс төр дойрхон улс төрчдийн харманы одоо компаниудыг л одоо ил тал тэлбэрийг дэмжсэн болоод яг өөрийнхөө хүчээр ингээд ажиллаж байгаа компани аж ахуйн гэж байгууллагуудаа өлегтэйхэн дэмждэггүй. Харин ч эсэргээрээ дарамтлагдах тий. Лиценз зөвшөөрлийг өгдөггүй. Тэгэхээр одоо баахан хүн цуртах гаргадаг. Дарамт жахалт авдаг. Элдв анзын хандуу юу нэгдэг. Энэ өөрөө эргээд одоо шил үндэсний компаниудыг томрох, өшөө илүү цаашаа гадаадад гарах ийм боломж олцоонуудыг нээж өгмөр байгаа. А үйлдвэрчний нэвлийн байгууллага ийм компаниудыг бол одоо бид нар хувийн хэвшлийн компаниудаа хэлж байгаа. Үйлдвэрчний нэвлийн байгууллага гэдгийг бол одоо хуучин социализмын байгууллага зүгээр шантаад шаардлага тавьдаг ийм байгууллага гэж бити ойлгоорой. Бид нар бол одоо энэ татрын шинжилэл, нийгмийн даатгалын шинжилэл, энэ зээлийн шинжилэл гэдэг юм уу. Энэ хөрөнгө оруулалтын ийм зүйлүүд дээр бол бид нар бол 2 гараа ураа дэмжиж байгаа шүү үндэсний компаниудыг. Оронд нь нэг л зүйлийг хүсэж байгаа. Ажилчдаагаа нээлттэй ил тод бай, хамтын гэрээ хэлцээрээ байгуул, ажилчдынхаа эвлэлтний гэдгийг ханга. Одоо 21-р зуун хүний эвлэлтний гэдэг хүн төвтэй нийгэм байгуулах гэж байгаа бол ажилчдаагаа зөвшөөрцдөг. Тэр ажилчдынхаа эвлэлтний гэдгийг дэмжиж өгдөг. Тэгээ одоо жилдээ одоо за манай компани жил ийм ашиг орлоготой ажил, ийм төлөвлөгөөтэй байгаа. Энэ зорилттой хүрэх юм бол цалин хөлсөө ингэж нэмье, ийм хүмүүсийнхаа нийгмийн асуудлыг шийдвэрлэе гэдэг байдлаар хамтын гэрээ хэлцээрээ байгуулаараа ингэ байгуулаа шийдчихдэг.
үйлдвэрчний эвлэхээр эрдэнот гэдэг юм уу хэсэг одоо манай үйлдвэрчний эвлэх удирдлагуудыг бити хараарай. Танай ажилч чи өөрсдөө багхгүй. Тийм учраас бол үйлдвэрчний эвлэх байгууллага бодгохоо шинжлэх ухаанд хувийн хөвшил олон нийтэд бид хүн илүү нээлттэй ил тод зөвлөн тусалдаг. Харилцсан ойлголцдог ийм одоо нийгмийг бий болох хэрэгтэй байна. Харамсалтай манайх сүүлийн 30 жил яаж ирсэн бэ гэхээр аль нэгэн намын карманд суганд очиж хавчлуулагдахгүй бол тэр үндэснийхэн там компаниуд нь ажил нь явдаггүй. Тендер өгдөггүй, төсөл өгдөггүй, тийм. Ийм бас байдалтай байгаад байдаг. Энэ хамгийн том алдаа. Том компаниуд нь жижиг дунд үйлдвэрлүүдэд араасаа дэмжиж ингээд явдаг. Ийм загвараар ингэж явах хэрэгтэй. Одоо Европын орнууд, Сингапур, за Солонгос улсууд ч яадаг вэхээр том компаниудаа дэмжиж, том компаниудад дагаж нэг нөхцөл одоо санал болгодог. Жижиг дунд үйлдвэрлэлээр хамт дэмжиж явна шүү. Танай том компанид бол том зээл олгоно ингэнэ гэж. Тухайлбал Америкийн нэгдсэн улс гээд одоо Детройтын тампуурл гээд баг үйлдвэрчний эвлийг буруутгаж их ярьдаг л да. Бүгд түүхэндээ сурах хэчин төртл орцсон. Гэтэл саяхан Джо Байден ерөнхийлөгч ямар одоо том гэрээ хийвээ гэхээр Детройт гээд бүхэл улс хот тампуурсан шүү дээ. Үйлдвэрлэл нь гараа явчихсан, ажилчид нь ч гэсэн ажилгүй одоо том том нэг хот. Гэтэл зөрүүлээд үндэсний General Motors гэдэг компанид 400 тэрбум орчим долларын маш нэн хөнгөлтэй зээл. За тэгээ зах зээлийн хамгаалалтах хуулийн нөхцөлүүдийг бий болгож өгсөн. Оронд нь юу шаардсан бэ гэхээр үйлдвэрчний эмнэлгийн байгууллага буюу ажилчдаагаа зөвшөлдсөд хичнээн ажлын байрыг ямар цалин хөлс орлогоор ямар нийгмийн хамгааллын асуудлуудаар шийдэх вэ гэдэг юм а зөвшөлдсөд ирээ гэдэг өгч байгаа байхгүй. Тэгсэн тохиолдолд ийм зээлийг өгнө гэж. Тэгэхээр эн чинь өөрөө жинхэнэ нийгмийн зөвшөлдсөл буюу жинхэнэ нөгөө нэг сонирхлынх нь аль альных нь нэг сомор хоёр тоолоо буудна гэж ярьдаг шүү дээ. Энийг шигэд өгч. Одоо манад бол харамсалтай тийм алга л да. Яаж яг нэг хөрөнгө зээл олголоо гэвэл одоо сая яг хуу компани ажихна гэж байгууллага дэмжиж байна гэж байгаа. Цаасан дээр нийтдээ олон компаниуд хамаг зээл төсөл тендерүүдийг авчдаг. Тэрийнхээ цаашаа дамлан зардаг тий. Тийм учраас жинхэнэ нөгөө нэг ажлын байр бий болгож байгаа. Олон ажилчдыг одоо шул ард нуруунда авч явж байгаа. Дагаад олон жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжиж байгаа. Ийм компаниуд нь ард нь өрчихчихдэг. Тийм учраас бол миний хувьд бол одоо нийгмийн шин зөвшөлдсөд гэрээ хэлцэл гэдэг зүйлийг олон улсын одоо байгууллагын төвшөнд ярьж байгаа. Үйлдвэрчний эмч гэсэн 23 оныг нийгмийн зөвшөлдсөдийн шин гэрээ хэлцээр хийе. Шин соёлыг бий болгоё. Тэгэхгүй бол одоо энэ цаашаа явахгүй юм шүү дээ. Яг үндэ байхад нэг нийгмийн нэг хэсэг нь бол одоо нэг ядуу болчихсон. Нийгмийг зүгээр ингээд үзэн ядж байгаа. Төрийн одоо өөрчлөл шинжилтийг хийх юм бол тэд нь юу ч бодохгүйгээр зүгээр авчиж нэг гүүдүүд алдах юмгүй хүмүүс гэдэг чинь нэг талаараа бол асрыг хорсол зөөрчл донд байж идэг. Энийг ард түмэн ялгаж садахгүй. Нэг талаараа бол одоо баян тансаг байж байгаа хүмүүсээ боломжтой чинэлэг хүмүүсээ бол одоо үзэн ядах тийм үзэл бас бий болж эхэлж байна шээ. Хар цагааныг ялгахгүй нэг ус. Яг шударгаараа хөдөлмөрлж байгаа маш олон бизнесменүүд, ажил олгогч нар, хөө хүмүүс байгаа. Тэднийг бол үнэхээр одоо бас дэмжмээр байна. Харин зүгээр одоо ингээд энэ төрийн албыг одоо зүгээр ингээд өөрөө баяжих хэрэгсэл болгодог. Улс төрийн намуудын санхүүжилтийн хэрэгсэл болгодог. Тэгээд тэрийгээ тэднийхээ томилдог, тэдэн мөнгө олж өгдөг. Энэ бол яасан ойлгомжтой систем шүү дээ. Тийм учраас энэ цаашаа явахгүй. Тийм учраас улс төрийн намууд бол шинжлэхдэг ёстой. Би бол одоо эрх барьж байгаа намаас ахуулаад сөрөг хүчин бусад намууд нь бол одоо цааштай төрд орж ороо засаг бариад өөрөө амьдралаа сайжруулна. Би баяж чинь. Аа би өөрөө тэр том том өрөн болсон том төрийн өмчийн өдрийн газруудад захирлуудыг тавина. Тэгээд одоо бид хэд их сайхан амьдрах юм бол одоо улс орон сайхан хөгжиж ирнэ гэж амьдралаа сасардаг. Энэ хөгжлийн загвар чи хоцрогдсон. Тийм учраас бол одоо улс төрийн нам бол одоо хатуу гишүүжилттэй нам биш. Бодлогын нам байх хэвээр. Аа нэг талаараа бол одоо хувийн хөвшил төрийн одоо улс төр бизнесийн олигархи бүлгэл гэдэг юм зүйл чинь хэд нэгдчихэрээ одоо бас болохгүй байгаа даа шүү дээ. Тийм учраас бол нийгмийн тэнцвэртэй гурван зүйл гэдэг чинь нэг талаас бол ард түмэн ажил хөдөлмөр эхэлж байгаа хүмүүс, нэг талаа бизнес эрхэлж байгаа хүмүүс түүнийг зохицуулж байгаа төр гурав, тулгын гурван шулуу шиг байж чадчих энд дээрх бага тоотой хоол тоо ч нь одоо тэгш байна гэсэн үг. Тулгч гэсэн гурван зэрэгтэй байдаг үстэй тий. Гэтэл одоо өө яах вэ? Тэгээд дараа нь эхлээд болно. Эхлээд том том одоо бүтээн байгуулалтаа хийчихээ. Дараа нь тэгээд ард түмэн ажилч тэгсэж байгаа болох үстэй гэдэг байдлаар явж ирснээсээ болоод бол би зарим нэг хөгжлийн бодлого тодорхойлж байгаа цагаан захтай гадаадад төгсөж ирсэн гэж суугаад байгаа энэ хүмүүсийг харахад бол бас нэг талаар бол их голтой. Ард түмний амьдралаас дэндүү тасарчихсан. Нөгөө Англи, Япон, Америкийн загварыг одоо ингээд өнгөрцөн. Аль хэдийн тэр загвар нь сурах хүчин дээр нь зааж өгсөн юм өнгөрцөн шүү дээ. Одоо Америкийн нэгдсэн улс гэдэг юм, Япон гэдэг улс чинь эргээд
нийгмийн чиг баримжаатай тийм ийм бодлыг хийх хэрэгтэй юм байна. Хүн төвтэй байх хэрэгтэй юм байна. Тийм үү? Бизнес ч гэсэн байгальд ээлтэй, хүндээ ээлтэй байх хэрэгтэй юм байна. Хүртээмжтэй эдийн засгийн өсөлт байх хэрэгтэй юм байна. Бүгднээр нь хятад ард улсын хүртэлтэй гэж хэлсэн шүү. 50 жилийн хугацаанд бид нар бол одоо төлгөөндөө хүрсэн. Харамсалтай нэг зүйлийг орхицсан. Хүнээ хөгжүүлэх, хүнээ соёлжуулах гэдэг асуудлыг орхицсан юм байна. Энэ чинь байнга хамт авч явахгүй бол болдохгүй байна гэдэг үгнээс. Тэгм учраас бол одоо бидний энэ очтрийн бас хэвлийн хурал яваагаа тавиад байгаа асуудлууд маань нийгэмдээ бас уриалж байгаа. Би одоо томоохон бас бизнес эрхлэгч нар маань одоо улсын төсөвд их хэмжээнийхэн татвар төлдөг те аж ахуйн нэж байгууллагууд байгаа. Тэр байгууллагуудтайгаа бас түнсэж ажиллая гэж бодож байгаа. Тэн дотор байгаа ажилчид маань хүний нөөц олдохгүй байна. Хүний нөөцөө тогтоож барихын тулд ажил олгогч нар бол бас нэлээд зовжл харагдаж байна л да. Тэгэхээр хүний нөөцөө тогтоож барихын тулд хүн капитал гэдэг юм чи өөрөө маш их онцлог юм капитал байж байгаа. Энэ сандал ширээ тавилгын тогшилч нь бол эзний өмчгөө байж лээ шүү дээ. Хүн гэдэг юм чи ерөөсөө танд нэг гэн сарын хугацаа байгаа байхгүй. Ажилласаа гарыг ихэд одоо хуулиар авч үлдэх. Тийм учраас энэ ажилчдаа тогтоож барихын тулд яг хөөхөр ихээхэн ур чадвар хэрэгтэй. Ажилчдаа сайн сонсдог байх хэрэгтэй. Тэр одоо бодлогын чинь төвшинг бий болгоход ер нь компаниуд бол нэг 100 ажилтнаас дээш хараад ирэхээр компани эзэдүүд ажилтнуудынхаа юу хүсэж мөрөөдөж байгааг сонсгоо байгаад эхэлдэг юм. Холдоод эхэлдэг. Эзэдүүд нь хөрөнгө оруулагч нь тийм үү. Тэгээ яах хөөхөр маш ингээд сайн ажилтнууд нь ноу хау гэдэг чинь тэрний цаана асар хэмжээний цалингаас гадна тэр үнийг сургаж хүмүүжүүлэх одоо тий бизнесийнхаа нууц одоо ингээд маш олон зүйлийг ингээд тэр хүнд ингээд итгэж өгч шүү дээ. А тэр хүнээ тогтоож барихын тулд одоо манай компаниуд маань хувьцаа олгож эхэддэг болсон байх. Зарим нь одоо менежмент сайтай. Ажилтнуудаа нийгмийн асуудлыг шийддэг болсон байх. Цалин хөлс орлогыг өршөлтгүй төвшөнд аваад тавьсан байх. А тэгж чадаагүй компаниуд зүгээр л одоо би ийзэн. Энэ бол одоо миний баг боол гэдэг байдлаар харьцаж эхэлсэн. Ийм сэтгэлгээтэй компаниуд бол дампарч байна. Гадаад гарах байтугай дотоод зах зээлээ алдаж байна. Өршөлтөөч компаниуд та одоо хит хантан гэж ярьдаг те. Толгой мэрэгчнүүдээ алдаж байна. Бүр одоо харууд манай чижүүрүүдээ хүртэл алдчих шүү дээ. Тийм учраас бол би хөдөлмөрийн одоо хүний нөөцийн хөдөлмөрийн эдийн засгч хүний хувьд хэлэхэд хүний нөөцийн урсгал бол одоо гурван зүйлээр бол гадагшилтай юм аа. Нэгдүгээр байгууллага хооронд буюу одоо өрсөлдөгч компаниудын хооронд одоо алддаг. Салбар хооронд одоо алдчихна. Уул уурхай одоо банк санхүү гэдэг юм уу өндөр ийм одоо цалин хөлс орлоготой салбар руу бусад салбарын ажилчид ингээд сорогддог байхгүй. Тэгэхээр уул уурхай чи нэг талаараа бол нөгөө эдийн засгийг төрөлжүүлэн хөгжүүлэх энэ салбаруудын болсон хүчин сорчдог. Ягаад гэвэл хөдөлмөрийн үнэлэм чаана өндөр нь тийш хүмүүс чинь тэмүүлдэг. Одоо Монгол улсын багшийн сургуульд пицгийн ангид төгсөж байгаа нэг хүүхэд байна гэж би сонссон. Сүүлд дөрвөн хүүхэд байна гэдэг. Тий, дөрвөн хүүхдээс одоо төгсөж байгаа нэг хүүхэд. Хими одоо ангид маш цөөх хүүхдүүд байж байгаа. Тэгэхээр нөгөө биотехнологи эдийн засаг үйлдвэрлэлийн салбар төгсөж байгаа энэ салбар чинь хүмүүс яагаад авахгүй? Тэнд яагаад багш нар авахгүй байна гэдэг чинь яагаад дээр үед бол нөгөө багш нар чинь хамгийн онд сурдаг, хамгийн мундаг хүүхдүүд чинь багш имчил болдог байлаа шүү дээ. Одоо эсрэгээр нь яг үнийг хэлэхэд бол одоо хөдөлмөрийн үнэмж нь маш муутай, ажлын ачаал өндөр, ийм байгаа нөхцөлд бол энэ хамгийн чухал хүний боловсрол эрүүл мэндийн салбарт багшлах гэж байгаа хүмүүс тэр болгон сонирхоо болчиход байна шүү дээ. Хаана явах гэж чанд гадаадад явна, бизнесмен болно, өөр газар салбарт орно, банк санхүү, одоо софтвер тий. Тэгэхээр энэ салбаруудыг чинь уналт эхэлдэг байхгүй. Тэгэхээр яагаад энэ хүний нөөцийн хомсол бий болоод байна гэхээр хүний нөөц, хөдөлмөрийн нөөцийн оновчтой зүг удирдлага бол байж чадахгүй байна гэдэг зүйлийг хэлмээр байна. Тийм учраас бол аж ахуйн нэгж байгууллагууд нөгөө тал нь бас нэг гадагш хурцлах нь гадаад руу. Бүгднээ нь солонгос руу яагаад яваад байна? Тэдний цагийн хөдөлмөрийн нөөцийн доод хэмжээнд 7.7 доллар байгаа байхгүй юу? А манай Монгол улсад хэд байгаа вэ те? Манай Монгол улсад 1 доллар өрөхгүй байж хаа тэнд нэг цагийн хөдөлмөрийн 7.7 доллар. Тэгэхээр хүмүүс юу гэж бодож байна вэ гэхээр өнгөрсөн хугацаанд солонгос 55,000 хүн байна гэж юм тооцоо байна. Манай нөгөө багш нар маань, эмчлэр маань, төрийн албаа хаагч нар маань, хувийн эвчлэлийн салбарын ажилчид маань бүр дараг зэрэг гэлтгүй явж байна шүү дээ. Солонгос руу явж удаа. Яаж тэнд одоо Монгол улсад Монголдоо нэг 2 жил ажиллаж нэг хэдэн дөрөв болж ирсний ор солонгос тачаад нэг 2 сар үрийчээ. Тэг юм бол тэр мөнгө олчлаа гэдэг. Тэг энэ өөрөө иргэд үндэсний аюулгүй байдлын асуудал юм байна. Одоо маш олон асуудлыг бол одоо бүгдийг нь ярих үднээс бас ингээд зарим нь ярьж амжсан гоо тэгээд та бүгд ч гэсэн маш их баярлалаа амжилт хүсье. 2023 он маань нэлээд өөрчлөл шинжилэл Монголын ард түмний болон аж ахуйн нэгж байгууллагын хувьд одоо нэлээд өөдөө имжлэх ах болтгоо гэж одоо өсөв гэж энэ туулаж ижил маань бас ивэл
одоо авшигаа болсон монголчууд өмнөдөө бол өх хаа гэж бодож байна. Тэг баярлалаа. За баярлалаа. Үзэгчдээ ярилцах цаг энд хүрээд өндөрлөж байна. Анхаарлаа хандуулсанд баярлалаа.